За, тэгээд өнөөдөр энэ гайхамшигтай баярын өдөр аав ээжтэй бидэнд болсон гэнтийн бэлэг сюрприз өрнө гэж бодсон юм. Миний аав ээж хоёр маань одоо өдний насны наслахтаа үр хүүхдүүдээ гайхамшигтай өсгөж хүмүүжүүлж, сайн хүн болгохын төлөө өдөр шөнөгүй нойр хоолгүй хичээл зүтгэж ажилласан. Энэхүү хичээл зүтгэл гавьяагийн өндрөөр үнэлж бас Монгол улсын гавьяа тээвэрч гэдэг цод тэмдгээр ингээд аав маань чагнасан. За, энэ цод тэмдгийн яг ч тал хувь нь бол манай хадам ээжийн хүч хөдөлгөөр байгаа гэдгийг бас их таатай байна. Тэгээд одоо ажил хөдөлмөр хийж болсон. Одоо сайхан амар амрах хэрэгтэй. Одоо үр хүүхдүүдтэй урт удаан насалж, олон жил харагдаж, одоо үр хүүхдүүдийгээ баярлуулж яваарэ гэдэг үр хүүхдүүдийн зүгээс аав аавдаа ээжтэй зориулаад машиныг сайжруулж, автомашин бэлгэлж байгаа бас энд баяртайгаа дуулахад таатай байна. Тэгээд одоо автомашиныг бүр хардуулж өгөө. Хадам аав ээж хоёроо. Оо, даан 600 шүү дээ. Йоо, уг нь нууц байсан чинь хойно машин. Даан 600 юм. За, тэгээд Lexus 600 юм уу? Toyota Land Cruiser 300 ZX гэдэг ийм загварын машинаар ааваас авиат тэгнэж байна үр хүүхдүүдээс. Ямар мундаг хөвгүүд вэ? Ямар сайхан юм бэ? 37 44 УАВ гэдэг биш юм байна шүү. Ачаалт нь миний өвөө баг тамхи татаарай гэж захиж. Өвөө удахгүй тамхинаас гарах байхаа. Энэ одоо эдрээ ийм том болчихжээ. За, тэгэхээр хөгжлийн дугаар оруулжаа. Энэний ард багын найз Гамбагаас нас хүндэтгэл үзүүлэхээр бэлэн болсон байна. Багын найз Гамба. Чанцал хоёр, тэгээд Очрогийн гэргий, Сэршмагийн гэргий хоёр байна. А найз өндөр биш үү? Хамбат арга штэ байж байж гэж бид гурыг штэ тэг буцаагаад ерөөсөө. Найз мөр бичлэг хийж байна. Дунд нь чадахгүй штэ. Би чинийхээ тасдаж өгөх энэ дээрс Бид хэдийн зураг штэ дарч чадахгүй. амжихгүй. Өшөө тэдний дуу. Сэршмаг.